Сайн бацгаана уу? Намайг Өмжирмаа гэдэг. Би Монголын шувуу судлалын нийгмийн гүйцэтгэх захирлаар ажилладаг. За, бидний дараагийн хичээлийн сэдэв бол хог аяллын тухай байгаа. Тэгэхээр хог аяллын тухай ярилцахаасаа өмнө тоо мэдээллүүдийг бүгдээрээ авч үзье. За, тэгэхээр Монгол улсын хэмжээнд жилдээ 2.6 сая тонн хог аялал гардаг. За, хоног дунджаар авч үзэх юм бол 7123 тонн хог аялал гардаг гэсэн тоо мэдээ байгаа. За, энэ юуг өгүүлж байгаа юм бэ гэхээр Монгол улс маань өөрөө хүн амын нийт хүн ам нь 3.2 сая. А гэтэл жилд үйлдвэрлэж байгаа хог аялал нь 2.6 сая тонн байна. Тэгэхээр энэ нь бол одоо хүн амынхаа тоотой харьцуулбал одоо хог аялал ихээхэн одоо хог аялал нь одоо их байна гэсэн үг. За, Монгол улсын хэмжээнд хүн амын нэгтрэлшлийг авч үзэх юм бол бараг 50% нь Улаанбаатар хот нийслэлт, за 50% нь 21 аймагт ингэж тархаж амьдарч байгаа. Тэгэхээр Улаанбаатар хүн амын нэгчлэл ихтэй Улаанбаатар хотын хог аяллыг авч үзэх юм бол нэг жилдээ 1.8 сая тонн хог аяллыг бол одоо үйлдвэрлэж байна гэсэн үг. За, энэ хог аяллынх нь 80% нь барилгын хог хаягдлаа байгаа. За, тэгэхээр энэнгээр юу хэлэх гээд байна гэхээр Улаанбаатар хот маань хөгжлийнхаа хэрээр барилга байгууламж ихээхэн баригдаж байгаа. Үүнийг дагаа барилгын хог хаягдл нийт хог хаяглын 80% эзэлж байна. Тэгэхээр энэ салбарт ажиллаж байгаа байгууллага аж ахуй нэгжүүд иргэд маань энэ хогийг дахин яаж боловсруулах боломжтой юм? Ямар төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх боломжтой юм? Яаж энийг багсгах юм? Энийг хэрхэн ангилах юм гэдэг дээр бас анхаарч ажиллах нь зөв ёсны юм аа гэдэг үгнээс энэ мэдээллийг оруулсан байгаа. За, дараагийн слайдн дээр бүгдээрээ бидний амьдралдаа түгээмэл хэрэглэгддэг хог хаягдлыг жишээ болгон татсан байгаа. За, энэ хог хаягдлууд нь байгальд одоо хэрхэн задардаг юм бэ? Хэдэн жилийн хугацааг зарцуулдаг юм бэ гэдгийг авч үзье. За, тэгэхээр тамхины иш бол 1-2 жил. Бох бол 5 жил, хуванцар сав бол 1000 жил, гэлгар ут 100-аас 400 жил, хүүхдийн живх бол 500-аас 600 жил. За, нэг удаагийн хэрэглээ маань 250-аас 400 жил. За, шилэн бүтээгдэхүүн буюу сав багла бод савлгаа маань 4000 жил, хөнгөн цагаан лааз маань 100 жил гэсэн одоо хугацааг зарцуулдаг гэсэн мэдээлэл судалгаа байгаа. За, энэнгээр юу хэлэх гээд байгаа вэ гэхээр Монгол хүний дундаж наслал 75 гэж сүүлийн тоо мэдээлэл гарсан байгаа. Тэгэхээр бидний одоо нэраа нялх хүүхдтэй буюу хоёр хүртэл насны хүүхдүүдийн тогтмол байнгын хэрэглээ бол хүүхдийн живх. Тэгэхээр хүүхдийн живх маань өөрөө хүний амьдралын тодорхой зүйлүүдийг хөнгөвчилж, хөдөлмөрийг хөнгөвчилж өгж байгаа хэдий ч гэсэн байгаль задарж байгаа хугацаа нь 500-аас 600 жил гэдэг бол дундаж наслалтаагаар харьцуулаад үзэхэд нэг үе удмын одоо 3-аас 4 үе удмыг дамжих хэмжээний хугацааг зарцуулж байгальдаа задардаг байх нэ. За, энэ тухайн хог хаяллууд маань ингээд байгальд олон жилийг зарцуулж ээж задарж байгаа. Энэ нь эргээгээд ямар хор нөлөөллийг үзүүлдгийг хоёр системээр авч үзэж байгаа. За, хоёр ангилаар авч үзэж байгаа. Нэг нь бол хүний эрүүл мэндэд хэрхэн нөлөөлд юм бэ гэхээр агаар төслийн замаар болоод хөрсний бохирдлоос олж олон сөрөг нөлөөллийг үзүүлдэг. За, энэ дотроосоо хамгийн түгээмэл тохиолддог өвчлөлүүдийг авч үзсэн байгаа. Гидсний халдварт өвчнүүд, сүрье, бом, татран зэрэг өвчнүүд нь хог аяллын одоо энэ бохирдлоос олж үүсэх шалтгаан болдог байх нэ. Хог аяллал маань өөрөө байгалийн экосистемд буюу агаар ус, тэ хөрсөнд хэрхэн хөрс зэрэгт ямар нөлөөллийг үүсгэж байгаа юм бэ гэхээр Монгол улсын хогийн менежмент нь одоогоор хэрэглэгдэж байгаа арга зүй нь бол тухайн хогоо ангилан ялахгүйгээр аваачаад одоо хөрсөнд шууд булах арга хэмжээг авдаг. Тэгэхээр энэ зургаас бол хам илүү ойлгомжтой харагдана. За, шууд хогийн машинд ачаад хөрсөнд булснаар хөрснөөсөө доошоо хөрсний үе давхаруудыг дамжаад гүний усанд бохирдол маань ороод гүний ус маань эргээгээд хөрсөн дээр ургаж байгаа ургамал, мод, тэ хүнсний ногооч гэж болно. Эдгээрийг одоо ургах нөхцөлд үндэслэл болж байгаа. Тэгэхээр эдгээр нь
Одоо хогны цэвүүтэй ойрхон байдаг хөрс бол энэ үе шатлалаар бохирдож, а тэрэн дээр ургаж байгаа хүнсний ногоо болоод ургамал мод эдгээр нь одоо бохир хөрснөөс ургаж, а тэргээр нь бид нэр амьсгалах хоол хүнсэндээ хэрэглэх зэрэг ийм сөрөг нөлөөллүүд үүсэж байна. Тэгэхээр хогийг ангилан ялгах, зөв менежментийг боловсруулах, за илүү хүүхдүүдэд болоод хүмүүс иргэд маань зөв дадал суух нь бол иргэд байгаль болоод хүний эрүүл мэнд, эрүүл зөв амьдрах хэмнэлд хамгийн чухал нөлөөтэй гэдгийг энэ зургаас харж байна. Хог хаягдлын тухай ярихдаа яагаад нүүдлийн шуудын өдөр, дэлхийн нүүдлийн шуудын өдрийн үйл ажиллагааны үрээнд энэ хог хаягдлын талаар та бүхэнд энэ мэдээллийг хүргэж байгаа вэ гэхээр, хог хаягдал маань иргэд хүнд бол одоо тий эрүүл мэнд болоод байгальд бас хэрхэн яаж нөлөөлж байгаа өмнөх слайд дээр үзүүлсэн шиг шуудад хэрхэн нөлөөлдөг вэ гэдгийг энэ зургаас харах боломжтой. За тэгэхээр бидний нөгөө нэг удаагийн хэрэглээ буюу хуванцар савлгаатай бүтээгдэхүүнийг бид нэр хэрглэж дэмжснээр тухайн одоо савлгааны бөглөө шувууны одоо энэ хошуунд ингэж зоогдсноор тухайн шувуу хоолж чадахгүй амаа одоо ингэж тий байнгын анхаарал ингэж байснаас олж одоо эндэг хэрсэл үүссэн байна. За дараагийн шувууны зураг дээр юу харуулж байна гэхээр мяндас олс болоод энэ ангилан ялгахгүйгээр эмх цэгцгүйгээр одоо байгаль тайснаар шувууны амьдрах орчинд энэ хог аягдл хаягдсанаар энэ маань иргэд шувуу одоо өөрийгөө баймлах ийм нөхцөлийг үүсгэж байна. За энд нэг зурган дээр шувууг ингээд задлаад харахаар дотор нь дандаа хуванцар хог хаягдлууд игэдэж одоо нөгөө байгаль задрахгүйсэн хог хаягдлууд маань мэдээ шувууны биед задрахгүй. Тэгэхээр тэр удаан задардаг жил хугацаанд энэ шувуу маань амьд байх боломж авахгүй мөн л эрсдсэн байна. За гэлгар уутыг бид нар бас түлхүү хэргэлдэг. Энэхүү уутанд маань шувуу одоо ингэж бүтэж өгөх бас эрсдлийг үүсгэдэг гэдгийг эдгээр зургаас харж болно. За шувууд яагаад хуванцар хог хаягдлыг иддэг вэ гэдэг асуудал үүсч гарч ирж байгаа. Тэгэхээр энэ дээр шувуу маань өөрөө үнэрлэх болоод амтлах чадвар нь сонсох болоод харах чадвараас муу өгдсөнтэй холбоотой гэж үздэг. За тэгэхээр энэ хог хаягдлыг идэх нөхцөл нь юутай одоо улбалан гарч ирж байгаа гэхээр Монгол улсын одоо нөхцөл байдал дээр авч үзэх юм бол шууд маань хавар нүүж ирээд намар иргэд нүүдэлдэг. Тэгэхээр хавраас намар хүртэл Монгол улсад аялал жуулчлалын удирдал эдэг. За тухайн удирдал гадаад болоод дотоодын аялал жуулчлалын үйлчлэгээ эрхэлдэг. За хүмүүс маань гэр бүлэрээ болоод хамт олноороо за байгуулгаараа хээр хөдөө аялах амрах энэ явцдаа нөгөө нэг удаагийн хэрэглээний сав баглаа бодлоо ангилахгүй ялахгүй хаях гээ хогийн тэг дээр аваачгүйгээс үүдэн шууны амьдрах орчиндөө давхцал үүсээд тухайн шуу үнэрлэх болоод нөгөө амтлах чадвар нь муу учраас түүнийг хоол хүнстэйгээ андуурж идснээр эдгээр эрсдлүүд үүсэж байгаа гэдгийг энэ цохон тэмдэглэж хэлмээр байна. За дахиад нэг судалгааны тоо баримтаас бүгдээрээ илүү дэлгэрэнгүй тодорхой ойлгоханд бол оруулсан байгаа. Тэгэхээр 1960 онд далайн шувуудын 5% нь хуванцар хог хаягдлыг идэж байна гэсэн судалгааны мэдээ өгдөг. За энийг 2010 онд оны байдлаар авч үзэхэд далайн шувуудын 80% нь одоо хуванцар хог хаягдлыг идсэн байна. Ийм хэмжээ нэмэгдсэн байна гэсэн тоо мэдээлэл гардаг. За тэгэхээр 2050 он гэхэд далайн шувуудын 99% нь одоо хуванцар хог хаягдлыг идснээсээ болж одоо үхэх одоо эрсдэл үүсэт байна тийм эндэх эрсдэл үүсэт байна гэж үзэж байгаа. Тэгэхээр далайн шувуудын хувьд аваад үзэхэд 2050 он гэхэд 99% гэдэг бол бараг бүгд одоо эрсдэлт орж ийн гэдгийг энэ том мэдээнээс харуулж байгаа. За тэгэхээр байгаль орчинд хүнд хэрхэн яаж нөлөөлж байгаа одоо Монгол улсын хэмжээнд хог хаягдал маань хоногт жил дунджаар ямар байгаа хог хаягдлын тоторх эзлэх хувь нь дийлэнх ихийг нь Улаанбаатарын хэмжээнд гэхэд барилгын хог хаягдал буюу 80% эзэлж байгаа зэрэг мэдээллийг та бүхэнд хүргэсэн. За тэгэхээр бүгдээрээ
Шуудыг хэрхэн хог хаягдлаас хамгаалахын эргээгээд хог хаягдлаас шуудыг хамгаалах явцдаа хэрхэн өөрсөндөө зөв дадал зуршлыг суулгаж одоо байгаль орчиндөө болоод өөрсдийнхөө эрүүл мэндэд ховь нэмрээ оруулах юм бэ гэхээр хамгийн ихний алхам бол бүгдээ хог хаягдлыг англи ялгаж сурах хэрэгтэй байгаа. За харьцангуй сүүлийн үедээ хог хаягдлын талаар мэдээллүүд, сургалтууд, хууль тэ бодлогууд ингээд боловсрогдоод хог хаягдлыг ангилах ажил үйл ажиллагаанууд явагдаж байгаа. Гэхдээ тэр болгон хүн болгон хог хаягдлаа гэртээ, сургууль дээрээ, ажил дээрээ ангилан ялгаж хараахан дадал зуршил суугаагүй байна. Тэгээ бид нэр ингэж суулгах нь нэгт бидний иргэн болгоны те сурагч бүрийн хүн болгоны үүрэг, нөгөө талаас ингэж ангилан ялгах дадал зуршил бүх иргэнд сууснаар эргээд төрийн зүгээс бодлогын хэмжээнд тухайн одоо хог хаягдлыг ангилсныхан дагуу дахин боловсруулах, дахин эдийн засгийн эргэлтэнд оруулах, энэ ажлыг зохион байгуулах шаардлагатайгаа энэ ажлууд явагдж байгаа. Гэхдээ энийг улам одоо түргэн хугацаанд, хурдан хугацаанд хийж амжуулах шаардлагатайгаа. За тэгэхээр хог хаягдлыг бүгдээрээ хоолны анхан шатанд бол хоолны үлдэгдэл, за шил, лааз, цаас, хувцар гэж ангилан ялгах боломжтой гэдэг энэ зургаас харж болно. За ингээ хог хаягдлаа бид нэр ингээд ангилаад хог ангилаад ялглаа гэхэд одоо бид нэр үйлдэлээрээ хэрхэн яаж хог хаягдлыг багасгахад оролцох боломжтой юм бэ гэдэг зүйл гарч ирж байгаа. Тэгэхээр нэгт бид нэр гэлгэр уутыг хэрэглэхээс татгалзах, аль болох. За тэгэхээр энэ дээр юу авч үзэж байгаа гэхээр даавуу торыг хэрглэж хөвших хэрэгтэй. Бүгдээ хөвсчээ гэж уриалж байгаа. За нэг удаагийн хэрэглэнээс татгалзах. Тэгэхээр өөр одоо хоолоо одоо ажиллагаа хичээл лугаа авч удаг бол шилэн сав хэрэглэх те нэг удаагийн юм хуванцар савнаас татгалзах. За байн ус уудаг ч гэдэм үү ундаа уух шаардлага гардаг бол тухайн зүйлийгэ гэртээ бэлтгээд олон удаа хэрэглэдэг шил болоод хүнсний зориулалтаа савыг ашиглах нэг удаагийн савнаас татгалзах зэрэг дадлуудыг зуршлуудыг өөртөө суулгах хэрэгтэй. За дараагийнх нь бол бид нэр яаж багсах боломжтой вэ гэж гэхээр за нэг удаагийн хэрэглэл болоо дахин нэг удаагийн савлгаатай бүтээгдэхүүнийг хэрэглэсэн ч гэсэн буцаагаад нөгөөдгөө дахин эргэлтэнд оруулах шаардлага үүсэж байгаа. За мөн хог хаягдлаа ангилах гэдэг өмнө хэлсэн. За энэ дээр нэг зүйлийг нэмж хэлэх хэрэг байгаа. За хэрэгтэй байгаа. Энэ дээр юу вэ гэхээр хүүхдийн живэх 500-аас 600 жилийн зарцуулдаг хүний амьдралын насжилтаар авч үзэх юм бол нэг удаа 4-5 үе удам амьдрах хэмжээнд тухайн хүүхдийн живэх маань байгаль задардаг. Гэхдээ байгаль дээр маань өөрөө хогны машин очдгүй дэд бүтс буюу төвлөрөлтэй сум, аймаг, дүүрэг, хотчил энд бол хогийн машин одоо хогоо ачдаг ч гэсэн хээр зугаалж байгаа, аялж байгаа, амарж байгаа хүмүүс маань дээрэс нь энэ нөгөө хүүхдийн живхийг бусад хог хаягдлалтай холихгүй гэдэг нэг зан үйл байгаа монголчуудад. Энэ зан үйлийнхаа дагуу бүгдийг бөөгнүүлээд нэг одоо уулын ааманд гууж алганч гэдэг юм уу те аваачиж хайж байгаа. Тэрэн дээр нь хогийн машин очихгүй байгаа үүднээс энэ маань эргээгээд байгаль орчныг бохирдуулж байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. За бид нэр дахвар хог хаягдл, энгийн хог хаягдл гэж хог хаягдлыг ерөнхийд нь ангилж байгаа. Тэгэхээр дахвар гэдэгт маань юу ороод байгаа гэхээр цаасны төрлүүд төр чигээрээ орж байгаа. Шил, лааз, тоглох одоо савлгаанууд төр чигээрээ орж байгаа. Хувцар, сав, гэлгар ууд зэрэг буюу дахин боловсруулах боломжтой зүйлсийг дахвар гэж нэрлэдэг аа. За, хог хаягдлыг хэрхэн багасгах вэ гэдэг дээр бүгдээрээ одоо энэ сургалтыг авж байгаа хүүхдүүд маань одоо 9, 10, 11, 12 дугаар ангийн хүүхдүүд байгаа. Тэгэхээр энэ хүүхдүүд маань өөрөө эргээгээд эцэг эхтэй танилцуулна, мэдүүлдэг, гэр бүлийнхэндээ хилдэг, за дүү нартай хилдэг, үе тэмдгийнхаа найз нөхдөдөө хилдэг, за хогийг одоо байгальд шууд хайж байгаа хүмүүс ингэж болдгоо маа. Энэ нь бол эргээд байгальд ийм хор нөлөөлтэй, хүний амьдралд ийм хор нөлөөтэй байдаг гэдгийг танилцуулан зуршлах ажлыг та бүгдийг цаашид хийгээсээ өөртөө илүү ихийг дэлгэрүүлж уншаасаа гэж хүсэж байна. За анхаарах зүйлс дээр нэг зүйлийг хэлэхээс одоо хэлэх шаардлага үүсээд байгаа. Энд юу вэ гэхээр хог хаягдлыг зориултын бус байдлаар шатаах нь хорт автар өргүүлэлийн өвчлөлийг үүсгэх
хор пүцгийг ялгаруулж байгаа. За тэгэхээр Монгол улсын хэмжээнд хогоо ингээд ангилахгүйгээр бүгднгийн нэг дор цуглуулад, хогийн цэг дээр цуглуулад түүнийгээ ачаад газар булах эсвэл хөдөө орон нутаг төлөхөө шатааж байгаа. Тэгэхээр таны шатааж байгаа тэр хогонд ямар хими элементтэй одоо тээ хувцар хог хайдал, хаймар, дугуй гэж энэ зүйлүүдийг шатааж. Тэгэхээр энд маань ямар хорт бодис ингэж шатсныхаа дараа ялгарч агаар дэгдэж байгаа гэдгийг бид нэр тань мэдхгүйгээр шууд шатааж байгаа. Энэ нэгээгээд одоо хорт автар үүсэх шалтгаан болдог. Эргээд үргүүдлийн өвчлөлийг бас үүсгдэг гэсэн судалгаа байдаг. Тэгэхээр хог хайдлыг одоо эмхцэгцгүйгээр шатаахгүй байхыг бас уриалж байна. За. Дэлхийн нүүдлийн шоуд өдрийг Монголын шоу судлалын нийгэмлэг Монгол улсын их сургууль байгаль орчин аялал жуулчлалын яам 10 дахь жилдээ Монголд тэмдэглэн өнгөрүүлж байгаа. За энэ өнгөрүүлсэн өмнөх жилүүдэд бид нэр дандаа хүүхдүүд рүү зориулсан хүүхдэд байгаль хамгааллын боловсрал олгох ажлыг төлөхөө голчилж хийж ирсэн. За энэ ажлынхаа үрэнд бид 10 дахь жилдээ Монгол улсын хэмжээнд байгаль хамгааллын 100 шилдэг сурагч, за байгаль хамгааллын 10 шилдэг ангийг улсын хэмжээнд шалгаруулахын тулд 2 тэмцээнийг зарлаж байгаа. За Монголын шувуу судлалын нийгэмлэг Монгол улсын их сургууль байгаль орчин аялал жуулчлалын яам дэлхийн нүүдлийн шоуудын өдр гэдэг үйл ажиллагааг 2011 оноос хойш Монголд 10 дахь жилдээ зохион байгуулж байгаа. За энэ хугацаанд бид нэр бүх үйл ажиллагаагаа хүүхдэд зориулсан, хүүхдэд байгаль хамгааллын боловсрал олгох хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж ирсэн. Тэгэхээр энэ жилийн хүрээнд юугаараа онцлог болж байгаа гэхээр Монгол улсын хэмжээнд байгаль хамгааллын оролцооны 100 шилдэг сурагчийг байгаль хамгааллын оролцооны шилдэг 10 ангийг шалгаруулах уралдааныг зарлж байгаа. За уралдаан маань хоёр төрөлтэй. За эхний уралдаан маань бол анги хамт олныг шалгаруулах буюу шуудад амьдрал бэлгэлээ хог хаягдлаар бүтээгдэхүүн хийх уралдаан байгаа. За энэ уралдаанд маань бүтээл сэтгэлгээтэй байгаль хамгаалагчийн хүсэл эрмэлзэлтэй ерөнхий боловсролын сургуулийн анги хамт олон бүр оролцож болно гэж байгаа. Энэ анги хамт олон бүр оролцож болно гэдэг ямар ангиуд орж байгаа вэ гэхээр 9, 10, 11, 12 дугаар ангийн хүүхдүүд ангиуд оролцох боломжтой. За, шуудад дараагийн төрөл нь бол шуудад үүр бэлгэлэх буюу байгаль хамгааллын оролцооны 100 шилдэг сурагчийг шалгаруулах тэмцээн байгаа. За, энэ тэмцээний хүрээнд хүүхдүүд маань яаж оролцох юм бэ гэхээр тухайн шувууныхаа үүрийг хийхийн тулд тухайн одоо ямар шуун зориулж үүр хийх гэж байгаа талаар танин мэдэхүйн мэдээлэлээ цуглуулж унших. За мөн үүрээ хийгээд хамтд нь урайлга үгийг одоо бидний дэлгэх юм. Тэгэхээр 100 шилдэг үүр болоод стандартын дагуу хийгдсэн танин мэдхүүн шилүү хандас суурилсан. За энэ үүрний дагуу дээр нь урайлга үгийн хамт энэ хоёр үзүүлэлтийг шалгаруулад 100 шилдэг сурагчийг шалгаруулна. Тэгэхээр энэ 100 үүрээрээ бид нар үндэсний цэцэрлэг төрөлд үг бүтээж одоо байрлуулад тэнд одоо эцэг эхтэйгээ амарж байгаа, найз нөхдөрөө явж байгаа, анги хамт олноороо явж байгаа хүүхдүүдэд танин мэдхүүн боловсрал олгоно. За тэгэхээр тухайн өөрийнх нь насны хүүхэд ийм бүтээлийг хийгээд, за бүгдээрээ байгальдаа ээлтэй бай, шуугаа ингэж хайрлаа, хог хаягдлаа ингэхсэ урайлга үгийг бусад үе тэнгийнхэндээ хүргэх боломжтой ийм өр өгөөчтэй нөлөөллийн уралдаан гэж үзэж байгаа. Тэгэхээр эдгээр хоёр уралдаандаа бүгд итгэх санаачлалтад оролцохыг сурагчдаасаа хүсэж гэн мөн биологийн багш болоо тухайн сургуулийн нийгмийн ажилчид нь зохион байгуул чиглүүлж хамтарч ажиллахыг хүсэж байна. За тэгэхээр энэхүү хоёр уралдаанд хүүхдүүд маань хэрхэн яаж оролцох тухай мэдээллийг заавуучлагыг би дахин багш нарт нь явуулна. А дээрэс нь одоо дараагийн слайдууд дээр энэ хоёр уралдаанд оролцоход одоо жишээ хийгдсэн бүтээлүүдийг та бүхэндээ танилцуулъя. За 10 шилдэг Монгол улсын хэмжээнд байгаль хамгааллын оролцооны 10 шилдэг ангийг шалгаруулахдаа 3-аас 5 бүтээлийг тухайн анги хамт олон хийх шаардлагатай. За тэрний заавал хийсэн байх төрлүүд нь болохоор хогийн сав байгаа.
За хогийн савныг нь бол хуванцарлаад тетрапак савлгаа одоо бүтээгдэхүүнээр хийх боломжтой. За шувуу оллох савыг бол хуванцар саваар хийх боломжтой. Шувууны дүрсийг хуванцарлаад тетрапак савлгаагаар хий. За нэмэлт ингээ 3 төрөл нь бол заавал хийсэн байх хэрэгтэй. Тэгтэл дахиад 4 5 дахь төрлийг бол та бүхэн бусад одоо загвар бүтээлийг гаргаж хийн. За энэ дээр бол нөгөө хязгаарлахгүй ямар материалаар юу хийх нь хязгаарлахгүй мөртлөө эдгээр бүх бүтээлээ борлуулалт хийсэн байна гэдгийг анхаарах хэрэгтэй. Тэгэхээр тухайн сум орон нутагта борлуулагдж болох бүтээлийг сонгож хийх шаардлагатай гэдгийг анхаараа. За энд бол шууны үүр хийсэн загвар бүтээлүүд байна. Тэгэхээр бүх одоо үүр маань өөр өөрийн гэсэн онцлогтой, өөр өөрийн өнгө төрхтэй байгаа. Тэгэхээр эдгээр үүр маань бүгдээрээ өөр төрөл зүйл шуудад зориулагдсан. Тийм учраас эцэг эхийнхээ тусламжтайгаар, багш нарынхаа тусламжтайгаар тухайн үүрийгээ ямар зүйл шууд зориулж хийж байгаа вэ гэдгээ судалж танин мэдсэний үндсэн дээр хийх нь зөв шүү гэсэн зөвлөмжийг хүргэж байна. За мөн энэ үүрэн дээр хүүхэд болгоны үүртэй хамтарсан урайлах үгийг зохион байгуулагч байгууллагын нэгдсэн журмаар бичих учраас бичих зайг бас та үлдээсэн байна. За бүтээлийг хэрхэн яаж хийх зааврыг бид хургуулна. За хунцар хог хаягдлаар хийх ангиудын орон зарлж байгаа уралдаан дээр жишг одоо бүтээлүүдийг энд харуулж байна. Шувууны одоо шувуу оллох сав. За хунцар саваар энэ шувууны баримл хийсэн байна. За байгууламж хүртэл хийсэн байна. За цэцгийн мандлууд хүртэл хийсэн байна те. За мөн одоо услахааны системд хүртэл ашигласан байна. За офисын дотор интерьер дизайны хүртэл одоо хунцар савн дээр хунцар савыг ашиглан цэцгийн сав хийсэн байна гэдэг та бүхэн чинь харж байна. Тэгэхээр эдгээр зүйлсийг та бүхэн санаа авах үднээс танилцуулж байгаа. Тэгэхээр энийг улам дэлгэрүүлж анг хамт олноороо ярилцаж илүү гой бүтээлүүдийг хийж олон нийтэд сурчлах. За дээрэс нь одоо сургууль анги танхимдаа хэрэглэх тухайн орон нутаг болоод өөрийнхөө амьдарч байгаа төрийн байгууллагуудад санал болгож бүтээлээ буцаагаад зарах, эдинсгээ эргэлтэнд оруулах юм уу шаттайгаа энэхүү тэмцээн нь. За энд зөвхөн шил ашиглаж барьсан Тайландын нэгэн тосгонд байдаг барилгыг харуулж байна. Энэ барилгад 1.5 сая шил лонх ашигласан байна. Тэгэхээр зөвхөн шил ашиглаж энд одоо барилгыг барьсан ийм жишээг та бүхэнд харуулж байна. За энэ эдгээр зургаар бид юуг үзүүлэхийг зорьсон бэ гэхээр мэдээж бид нар байгальтайгаа зохицуулж амьдрна. Тэгэхээр бидний хэрэглэж байгаа бүтээгдэхүүн, хэрэглэгдэхүүн материалууд маань одоо эргээд байгальд хог хаягдл болж байгаа. Тэгээ байгальд шингэж байгаа, задарж байгаа насжилтыг бас бид нар түгээмэл хэрэглэгддэг цабагла бодол хог хаягдл дээр ярьсан. Тэгэхээр бид нэр энэ дээр анхаарч одоо энэ сурагч наснаасаа за бас үе тэнгийнхэндээ ээлж эцэг ихтэй зөвлөж мэдхгүй байгаа хүмүүс таниулан сурчлахгүй бол биднийг ийм ирээдүйн хүлээж авах эрсдэл үүсэт байгаа гэдгийг энэхүү зургуудаар харуулахыг хичээлээ. За ингээд анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.